Эрдэнэ тавталгын хувьцаа компани бол өнөөдөр хэвийн үйл ажиллагаагаа явуулж байна. Нийгэмд болох төр энерги ресурс онцлоо хэлж байгаа юм бол энэ орж ирэхэд байгаа энэ хэсэг бүлэглэл MCS тэргүүт энэ бүлэглэлийнхэн бол Эрдэнэ тавталгын үйл ажиллагааг бол нэлээд харлууллаа. Муу ажиллаж байна. Төр хамгийн муу менежер гэж хэлж байна. Ард иргэдийн сэтгэлзүйд бол маш сөрөг манай талаар үйл ажиллагаа явуулаад байна. А Эрдэнэ тавталгын хувьцаа компани бол 2010 оноос тасралтгүйгээр уул ажлын төлөвлөгөө бийлэгдээ давуу ингээд жил тутам төлөвлөгөөгөө бол давуулан биелүүлж ажиллаж байгаа. Үр дүнтэй ажиллаж байгаа манай компани хамт олон тавталгын ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, Монгол улсад илүү их орлого оруулах хин бүхнээ ухамсарлаж уурхаачд бид нар бол өнөөдөр 2010 оноос хойш бол нойр олоо хугасланг байж ажиллаж байна. А бидний ажилд нэг хүндрэлтэй асуудал нөгөө хүн болгом мэдж байгаа. Улс төрийн шийдвэрээр Чалкогоос авсан нүүрсний үржилгээ төлбөрийг бол 21 мянгад хараацсан. А тэрийг таарч хүрцэн, бийч хүрцэн. Энэ бол манай компани санхүүгийн үйл ажиллагаанд бол жоохон тодорхой хэмжээний хүндрэл учруулсан. Энийг бид хэд бол 2010 оноос хойш тасралтгүйгээр багасгаж өнөөдөр бол 100 орчим сая долларын үлдэгдэлтэй байгаа гэж манай удирдлууд бол мэдэгдэж илээ. А бидүүд бол боломжоор энийг л дарах гал компаниа бол Эрдэнэ тавталгын үнэлгээг сайжруулах үйл ажиллагаагаа өргөтгөх гэж өнөөдөр бол одоо өстой нойр олоо хагаслан барин компанигад төлөө зүтгэсээр хөдөлмөрсөөр байна. Ганцхан эсрэгтлээ юм тавталгын ордын тэр цанкийн хэсэг дөрөв би ярьсан дээр тодтогч хэлсэн тэр газрын доорх баялаг тэр олон тэрэм долларын үнэлгээтэй тэр баялагр бол ховын нөхдөлд дайрж байгаа байхгүй юу? Монгол Эрдэнэ тавталгын хувьцаа компани бол өнөөдөр таа мэдж байгаа төрийн өмчит компани ард түмний юм. Энержи ресурс бол ховын компани хитгэн гэр бүлийн өмчлөл байдаг тийм. За цааталт нь одоо хэвэл мэдээлэлээр ил өччих боллоо. Хятад эзэмшигчтэй, хятад төрөнгө оруулагчтай ийм л байгуулга шүү дээ. А нэгэн Монгол улсын зөвлөх инженер саяхан одоо хэлж ирсэн. Төрийн өмчрөө ховн халдгад айгүй амархан. Ховын өмчрөө төр нь халдаж болдгоо яасан цаг үе гэж хэлсэн. Тэр бол бас л ботгол өгөл д. Ухаан удгийн хэсэг бол өөрөө 400 гаруй сая тонн өрсдөг шүү дээ. Энэ бол нэг болон нэг нэлийн эдэн гэр бол хангалттай хэмжээний баялаг. А цанкийн хэсгүүд айрдаг нь бол асуудал, дагуулчлагын цаанаа бол янз янз.